Завшааныг ашиглаад би бас нэг зүйл уншаад хүчиг гэж бодож байна. Нөгөө гişүүдийн тоот толгойд энэ 2019 оны 6 дугаар сарын 14-ний өдрийн нэгдсэн уралдааны тэмдэглэл Монгол улс тухайн үеийн Монгол улс ерөнхийлөгч Балтмаагийн Батулах Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төлөвийн талаарх саналаа танилцуулсан дэг байгаа. Тэн дээр бол орчлон намаас гарч байгаа саналыг үндэслээд улсын хурлаас гарч буй бусад шийдвэрийн улсын хурлаас гарч буй хууль бус шийдвэрийг чанартай өөр нөлөөтэй болох засгийн газрын доктортой байдал цөөн тооны гишүүд шууд нөлөөлж хувь үлддэг жишгийг халах улсын хурлын гишүүд зөв бус нөлөөнд автах эрсдлийг илэрхий бууруулах засгийн газар тавих парламентын хяналтыг өр нөлөөтэй болох зүй ёсны шаардлага хүрээнд улсын хурлын гишүүдийн тоог нэмэгдүүлэх нь зөв гэж үзэж байгаа үзэж байна. За ингээд энэ тоо өссөнийг бүх тоо баримтуудыг дурдаад хүн амын тоо 3.1-ээр өссөн байхад улсын хурлын гишүүдийн тоо хүн амын тоотой харьцуулахад цөө хуваар байгаа нь төрийн эрх мэдлийн хуваарлалт хяналт тэнцэл алдагдахад нөлөөлж парламентод зөв бас нөлөөл орох эрсдлийг нэмэгдүүлдэг нь судалгаагаар тогтоогдсон байдаг. Аливаа улсын парламент хууль тогтоох, ард түмнийг төлөөлөх, гүйцэтгэх мэдл хяналт тавих чиг үүргээ чанартай хэрэгжүүлэхийн тулд хідэн гишүүнтэй байвал зохистойг тооцоолон гаргадаг аргачлал байдаг. Энэ аргачлалаар тооцвол манай улсын парламент 114 орчим гишүүнтэй байх боломжтой. Учираас би 108 гэсэн саналыг гаргаж ийн аргачлал намын бүлэг Монгол улсын ерөнхийлөгч. Энэ нь улсын хурлын төлөөлөх чадвар сонгогдсон гишүүний ажлын ачаалт тохирох хамгийн боломжтой хувилбар гэж үзэж байна. Монгол улсын хурл цөөн тооны буюу 76 гишүүнтэй байгаас аливаа асуудлыг эрдэнэ олохоор шийдвэрлэх хэд цөөн гишүүн хууль батлах улс орны амин чухал асуудлыг шийдвэрлэх хэд сөрөг нөлөөлөлүүд үүсэж байна. Тодруулж хэлбэл улсын хурлын нийт гишүүний олонх нь буюу 39 нь хүрэлцэн ирснээр эрс бүрдэж ердөө 20 гишүүний саналаар буюу 3.1-ээс бага хуулийг батлах боломжтой байгаа нь чанаргүй амьдрал дуухаргүй докторгүй өр нөлөөгүй хууль гарах сөрөг үр дагаврыг бий болгож байгаа юм аа. 92 оноос хойш парламентын 7 удаагийн сонгуулиас хойш 2000 гаруйны сонгуулийг л холимог тогтолцоогоор явуулсан сонгуулийн жил болгонд сонгуулийг хуулийг өөрчлөлт жишээ тогтсон сонгогчдын боловсролтч төр засгийн доктортой байдалч сөрөг нөлөөтэй байна гэд. Ийм тодорхой үндэслэл саналуудыг маш их ярьсан байдаг л да. Тэгэхээр би энэ үндэслүүдийг бас энд сануулж хэлэх нь зүйтэй авах гэж байна. Энэ бас нэлээ хэдэн өдрийн яриа хэлцүүлэг болж исэн. Тэгээ сонгуулийн жил болсон учраас сонгуулийн жилээс нэг сар гаруй хэдэн сарын хугацаа дутуу байгаа учраас энэ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт энэ чиглэлээр оруулахгүй гэж үзээд тэгээ 108-ыг 99 гэж хилцэж байгаа. Тэгээд энэ холимог тогтолцоон дээр ийм санал хураагдсан юм бэл. Улсын хурлын сонгуулийг тойргоос олонх улсын хурлын сонгуулийг олонхийг төлөөлөх болон хувь тэнцвүүлэх зарчмыг хослуулан явуулна. Сонгогч тойргоос нэр дэвшигч намын жагсаалтын нэр дэвшигчид санал өгнө гэсэн агуулгатай залтыг 20 гишүүн санаачлаад орчлон намын бүлэг ардын намын бүлэг хамтраад санаачлаад тэгээ чуулган дээр 41 гишүүн дэмжиэд 57 хүрээг учраас юм санал унс. А мажоритар пропорционал гэдэг гадаад үг тэр үед оруулахыг ярьж байгаад ерөөсө гадаад үгийг ягс нэг сонгогчдын боосрол тайлбарлах буулах олон асуудал үүсдэг учраас хэрэглэхгүй гэж тогтсон. 92 оны үндсэн хууль дээр ч тийм зарчим барьсан. Харин стратегийн гэдэг стратегийн ордогт газар гэдэг үгийг онцгой ашиглалттай гэж орчуулж үзээ тэрний ерөөсө орчуулахдаггүй. Манай 25 гишүүн стратегийн ордогт газар төрийн мэдлэл ард түмний мэдлэл байна гэсэн саналыг одоо манай Батэрдэн даваа сүр нарын авир цаг нарын гишүүд гаргаад тэгээд тэр стратегийн гэдэг үг бол эцсийн хилцүүлэгдээ дэмжигдээ орцсон. Тэрний хэлний зөвлөх хянж үзээд онцгой ашиглалттай орд газар гэж нэрлсэн боловч агуулга нь гарахгүй байна хэлсэн нэршил тэгээд тухайн үеийн бас улс төрийн нөхцөл байдлаас болоод нэг үг ингэж орсон. Хожим ахиж үг оруулахгүй шүү гэсэн тийм хаалт хашилт хийе гэсэн. Дараа нь маш олон гамд санал гарсан. Тийм учраас энэ бас мажоритар пропорционалыг аль болох ашиглахгүй дараа нь бас маш их асуудал гардаг учраас энийг ингэж оноож хэрэглээд тайлбарлаад өгзөө нэр томьёоны төлөвдөө суулгаад баталгаажуулах яхан зүйтэй гэж үзсэн гэдэг юм. Иргэдэд мэдээлэх зүйтэй. Ер нь үндсэн хуулийн боловсрол, парламентын боловсролыг ерхий боловсролын сургуулиуд хичээл заадаг улсууд байна. Тэгм учраас энэ арчлын боловсрол, хүний эрхийн боловсролыг
энэ сургуулийн програмд орох асуудлыг энэ босрол хөдөлгөөний ам судалж хэрэгжүүлэх нь бас зүйтэй гэж байна.